За. Үндсэн чиглэл батлах энэ тогтоолын төслийн үзэл баримтлалаас ганц хоёр юм асуугаатай. Энэ 98 2001 2005 2009 онуудад батлсан байна л да. 4 жилийн давтамжтай. Энэ 13 онд батлаагүй юм уу? Яагаад батлаагүй юм? Батлаагүй ингээ яваад иж болдгийм үү? Аа, эсвэл батлах ёстой байсныг өмнөх их хурл ажиллаа хийгээгүй ингээд орхисон юм уу гэдэг нэг юм асуулт байна. Дараагийн асуудал энэ үндсэн үзэл баримтлалын 3-2 дээр улсын хурлын чуулганаар хилэлцэх хуулийн жагсаалт эс дарааллыг тогтоохдоо үндсэн чиглэлийг баримтлана гэж. Энэ их хурлын гишүүдийн өргөн мэдүүлсэн одоо цаг үеийн шаардлагаар гэдэг юм уу энэ өргөн мэдүүлсэн хууль тогтоомжуудыг одоо яаж тэр завсар зайгаар нь оруулах юм бэ гэдэг асуудал. За, танилцуулган дээр он оноор нь мэдсэн байна л да. 2017 онд жишээлхэд 131 хууль, 2020 онд 3 хууль гэд. Энийг та хэд маань харсан уу? 17 онд 131 хуулийг хэлцэж баталж ард нь гарч амжих уу? Бид нар нэг төлөвлөгөөг нэг тийм ёсчлж, тийм нэг символичскин гэж яаж болж байгаа юу гүй юу? Өмнөх практик нь ямар байсан 4 жилийнхаа циклэр. Энэ үндсэн чиглэлийн 2 дээр байна л да, энэ тогтоолын 2 дээр цаг үеийн зайлшгүй шаардлагатай хуулийг бол одоо засгийн газар хилцүүлж байх юм байна. Тэгэхээр энэ нөгөө хилцэх үндсэн чиглэл тусгагдсан эсхийг харгалцахгүйгээр засгийн газар хилцүүлж байхыг засгийн газар даалгачиж байгаа. Тэгэхээр энэ гишүүд яах вэ? Гишүүд өргөн мэдүүлсэн хууль цаг үеийн зайлшгүй шаардлагаар гишүүд өргөн мэдүүлсэн хуулийг яаж хэлцэх юм бэ? Бас нэг асуудал энэ үндсэн хуулийн асуудал эргэдэж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал. Үндсэн хууль өөрчлөгдөхөөр дагаж мөрдөх олон хуулиудад өөрчлөлт нэмэлт орох асуудлууд яана. Энэ тогтоолд яаж тусгагдж байгаа вэ гэдэг ийм хэдэн тодорхой асуултууд байна. Асуулт болгон дээр хариултавья. Бямцэг цайд хариулъя. За, улсын хурлын чуулганы хуралдаанаар чуулганы хуралдаанд хууль тогтоолын төсөл өргөн мэдүүлэх журмын тухай хууль гэж байгаа. Энэ хуулийн дагуу бол хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг улсын хурл засгийн газар өргөн мэдүүлж, улсын хурл баталж түүнийг хэрэгжүүлнэ гэж заасан байгаа. Яг тэр хуулийн дагуу хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг 1998 онд, 2000 онд, 2004 онд, 2008 онд улсын хурл баталж тодорхой хуулиудыг хэлэлцэх одоо батлах төлөвлөгөөгөө боловсруулж түүнийг хэрэгжүүлж ирсэн. 2012 онд үндсэн чиглэлийг батлах тийм хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг батлах энэ улсын хурлын тогтоолыг батлаагүй. Өөрөөр хэлэх юм бол үндсэндээ ямар нэгэн одоо хууль тогтоолыг боловсруулах болгох ийм талаар бодлого төлөвлөлтгүй явж ирсэн. За, үүнийх нь бас үр дагаврыг бид бүхэн бас амссан байх гэж ойлгож байгаа. Тийм болохоор ер нь бас бид нэр бас тодорхой бодлого төлөвлөлт бидэнд бас зайлшгүй шаардлагатай байгаа. За, улсын хурл дээр бол засгийн газар бол тухайн үедээ 2013 онд үндсэн чиглэлийг хууль тогтоомжийн үндсэн чиглэл боловсруулах болох тогтоолын төслийг 2 удаас өргөн барьсан боловч улсын хурл хилэлцэж байгаа. Тэгээд орхисон юм байна лээ. Тийм болохоор энийг бид зайлшгүй бас аливаа асуудлыг шийдэхтэй, аливаа одоо бодлого зорилт хэрэгжүүлэхтэй тодорхой төлөвлөлт зохион байгуулалт байж байж тэр ажлын бас хэрэгжилт үр дүн сайн гарна. Тийм үүднээсээ бол үндсэн чиглэлийг хууль заасны дагуу бас бид оруулж ирж байгаа. Энэ бол ингээд төлөвлөлттэй байх юм бол бас хэрэгжүүлэх бололцоо олно. Бид бас тодорхой харах хараа тийм үү. Очих цэг бас байгаа, тэр лөө бас чиглэж явах хэрэгтэй гэж үзэж байгаа. За, улсын хурлын гишүүд санаачилж байгаа хуулиуд маань яах хэрэгтэй юм бол засгийн газрын гишүүд зайлшгүй тохиолдолд зөвхөн засгийн газар хууль санаачлах хэрэгтэй болчих юм биш байгаа гэсэн болгоомжтой байх шиг байна. Энэ бол тийм байхгүй. Ер нь бид нар бол ингээд төлөвлөлтөө хийчээд төлөвлөснөө дагуу үйл ажиллагаа зохион байгуулна. Мэдээж төлөвлснөөс гадуур зайлшгүй шаардлагатай нэг тулгымдсан асуудлууд гарч ирдэг амьдрал дээр. Тэрийг бол засгийн газар болон улсын хурлын гишүүд ерөнхийлөгч хууль үндсэн хууль заасан хууль санаачлах хэрэггүй субъектууд маань тухайн үед нь хуулиа санаачлаад явах бүрэн эрх нь нээлттэй байгаа. Энийг одоо энэ үндсэн чиглэл батлагдсанаар юм уу, хууль тогтоомжийн тухай хууль хэрэгжснээр энэ бол эрх хаагдахгүй. Энэ дээр бол ямар нэгэн байдлаар гишүүд маань болгоомжлож байгаа тийм болгоомжлох зүйл бол байхгүй гэдгийг бас энд хэлье. 2017 онд
131 хууль 2020 онд одоо 20 хууль батлна гэж ярьж байгаа юм байна. Энэ амжихуу бас зөв төлөвлөлтийн хэрэг зөв төлөвлөсөн бэ гэсэн асуудал ярьж байна. Мэдээж бидний засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг 4 жилийн хугацаанд хэрэгжүүлэх хүрээндээ энэ хууль тогтоомжийг боловсруулах болох үндсэн чиглэлийг тендер суулж оруулж ирсэн. Энэ хүрээндээ эхний ээлжинд хууль эрх зүйн орчноо боловсруулах засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх бололцоо боломжийг бүрдүүлэх гэж одоо тийм үү. Эхний жилүүдэдээ хууль тогтоомжийн боловсруулах хуулиудын шинж найруулах одоо хуулиудын маань олон байж байгаа. Мэдээж 20 онд л одоо засгийн газрын бүрэн эрх улсын их хурлын одоо бүрэн эрх дуусах үед л болох юм олон хууль бас батлах шаардлагагүй болоо гэдэг үүднээс 2017 онд 131, 2020 онд 20 хууль гэж тавьсан байгаа юм аа. Болдгш.